сайн байцгаана үзэгчдээ та бүхэнд орой мэндийг хүргэе. Энэ өдрийн мэдээ танилцуулъя. Манай аймаг ерөнхийлөгчийн сонгуульд 69% эрсдлээр оролцжээ. Аймгийн шүүх нээлттэй хаалганы өдрөлгийг зохион байгууллаа. Бөөрийн дутагдал өвчнөр үүссэн пациентд хандив өргөхийг уриалж байна. Малчтыг мэрэгжлийн өнөмтөлтөд болгох ажил 91% байна. Хаан банк энэ сард хамгийн их картер үйлчлэгч байгуулгыг шалгаруллаа. Могой жилтнүүдийн их сарын онгон шүтээний тахих ёслол боллоо. Эдгээр болоод бусад мэдээллүүдийн дэлгэрэнгүүд анхаарал хандуулна. Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуул өчигдөр буюу 6-р сарын 26-ны өдөр Монгол Улсын хэмжээнд ямар нэгэн асуудалгүй тайван болж өндөрлөлөө. За хуулийн хугацаанд 2 хоногийн дотор аль бие осны дүн гарч нэгтгэж нийтэд зарлагдана гэж аймгийн сонгуулийн хорооноос мэдээллээ. Сонгуулийн ерөнхий хорооноос Монгол Улсын Ерөнхийлөгчийн 2013-ны сонгуулийн анхны шатны санал хураалтын өрчлөсөн дүнг танилцуулсан байна. За нэгдсэн мэдээгээр нийт 1,864,595 хүн нэрсийн жагсаалтад бүртгэгдснээс 1,239,784 сонгогч санал өгчээ. Улсын хэмжээнд сонгуулийн эрс 66.49% байсан байна. За эндээс арчлсан намын нэр дэвшигч захиаг элбэгдорж сонгогчдоос 622,794 санал буюу 50.23% Монгол Ардын намаас нэр дэвшигч Бат Эрдэн 520,380 буюу 41.97%. Монгол Ардын Усгалт намаас нэр дэвшигч Удвал 80,563 буюу 6.5% санал. Хүчингүү бий давхардуулан бүгэссэн огт бөглөөгүй санал 1.10% байжээ. Аймгийн хувьд арчсан намаас нэр дэвшигч Элбэгд Оржид 314,295, Монгол Ардын намаас нэр дэвшигч Бат Эрдэнд 301,273, Монгол Ардын Усгалт намаас нэр дэвшигч Удвалд 48,100 санал. Нийслэлийн хэмжээнд арчсан намаас нэр дэвшигч Элбэгд Орж 305,760, Монгол Ардын намаас нэр дэвшигч Бат Эрдэнд 217,824, Монгол Ардын Усгалт намаас нэр дэвшигч Удвал 32,281 санал авсан байна. Харин гадаадад байгаа Монгол иргэдээс 2,739 сонгогч, Элбэгд Оржид 1,283, Бат Эрдэнд 182 сонгогч удвуулын төлөө санал өгчээ. За манай аймгийн хувьд ерөнхийлөгчийн сонгуульд хамгийн идэвхтэй оролцсон бөгөөд 69% байгаа юм. За энэ нь яг аль бие осны мэдээ биш бөгөөд урьдчилсан мэдээгээр ийм хөдөлгөөн гарчээ. Ерөнхийлөгчийн сонгуульд Ус аймгийн иргэд маш идэвхтэй оролцлоо. За ер нь оролцооны хувь бол 69.93%. Энэ одоо улсын одоо телевизээр мэдээлж байгаа мэдээллүүдтэй харьцуулахад манай аймаг бол одоо хамгийн их хуваар буюу одоо нэгдүгээр байранд явж байгаа оролцооны хэрцээ хуваар бол. За яг нэр дэвшигчдийн одоо авсан саналын тоог бол хэлэхэд арай эрт байна. Бид бол нөгөө цаасаар одоо авч үндсэндээ бодит мэдээлэл хэлэх ёстой. За одоо биднес байдал бидэнд бол утсаар одоо тэр авсан урдчилсан мэдээгээр бол за энэ 33,330 хүн санал өгсөн. Энээс ардчилсан намаас нэр дэвшигч Элбэгд Оржийн төлөө 15,402 хүн. Монгол Ардын намаас нэр дэвшигч Бат Эрдэнэ төлөө 15,199 хүн. Монгол Ардын Усгалт намаас нэр дэвшигч удвуулын төлөө 2,066 хүн. За огт санд өгөөгүй тэмдэглэгдсэн хуудас 445 гэсэн ийм мэдээ байна. Сумуудаас хэдийн хугацаанд одоо мэдээлэлүүд авч дуусна гэдэг хөө. Одоо бид сумдаас мэдээлэл бол энэ 2 хоногийн хугацаанд багтаж бүгд орж ирж өгөх бах. Гэтэ бидний зорилго бол өнөөдөр маргаашийн одоо үд гэхэд бараг эцлээд бүх мэдээ гарчна. Аль бие осны дүнг танилцуулах хугацаа бол 2 хоног гэж хуулиндаа заасан бөгөөд Сум дулаад аймгийн нэгтгсэн дүн маргааш өдөр гэхэд аль бие осоор гарах юм байна. Дараагийн мэдээг танилцуулъя. Шүүхийн тухай багц хуулиудыг сурталчлах үндсэн зорилготой нээлттэй хаалганы өдрөлгийг аймгийн шүүхээс өнөөдөр зохион байгууллаа. За тус өдрөлгөөр шинээр батлагдан мөрдөгдөж буй 6 шин хуулийг сурталчлахаас гадна иргэдийн сонирхсан асуултанд хариулт өгч мэдээлэлхийн гарын авлагаар хангалаа.
Шүүхийн тухай багцлуудыг сурталчлах аяны хүрээнд аймгийн шүүхэн манай төлөөдтэй хамтран хуулийн цаг нэвтрүүлгийг хийх за сумуудаар баг болон хуваагдаж ажиллах мэдээлэл сургалт сурталчлага хийх зэрэг олон ажлыг хийсэн бөгөөд аяны бас нэг ажил бол өнөөдрийн нээлттэй хаалганы өдрүүлгийн ажил юм а. Тус өдрүүлгийн хүрээнд иргэдийн гарын авлагаар хангаж иргэдийн сонирхсан асуултанд хариулт өгч нэхэмжлэл хүлээ авах хуулийн зөвлөгөө өгөх зэрэг олон ажлыг хийж гүйцэтгэлээ. За өнөөдөр манай аймгийн шүүхээс шүүгийн тухай багц хуйлууд маань шинээр батлагдмөрдөгдөж эхлэлтэндээ холбоотойгоор хууль сурталчлах аяныг төлөвлөгөө гаргаж ажиллаж байгаа. Тэрнийхээ тайлан бол ард иргэдэд тавьж байгаа маа өнөөдрийн нээлттэй хаалганы өдрлөөр. Өнөөдөр ард иргэд маань шүүгийн тухай багц хуйлууд буюу шүүгийн тухай хууль, шүүгчийн эрхтүйн байдлын тухай хууль, шүүгийн захиргааны тухай хууль, эвлэрүүлэн дуулчлалын тухай хууль, мөн иргэдийн төлөөлөгч эрхтүйн байдлын тухай хууль гэсэн хуйлуудаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг манай ажилтнуудаас авч танилцаж олон мөн энд эдгээр хуйлуудын маань танилцуулгууд хэвлэгдэж энд тараагдж байгаа. Энтэй танилцаж болно. Мөн иргэд бол яг өнөөдөр энэ шүүх өөрөө энэ бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж байгаа учраас хэрвээ иргэд маань бас шүүхт өх нэхэмжил байгаа бол энд өгж байгаа. Тэгээд шүүхт нэхэмжил гаргах зөвлөгөө авахд бас энд зөвлөгөө авч болно. Шүүх эрх мэдлийн салбарын шинжлэлийг гүнзгийрүүлэх, нийгэмд шударга ёсыг бий болгож бэхжүүлэхэд чиглэгдсэн энэхүү шүүхийн багцуулыг сурталчлах нээлттэй алганы өдрлөгт оролцсон иргэд сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж байна юм а. Аймгийн шүүхэд зохион байгуулж байгаа нээлттэй хаалганы өдрлөлт оролцож байна тийм ээ. Ач холбогдлыг нэр нь юу гэж ойлгож байна та? Ой энэ ард түмэнд ойлгуулж байгаа энэ шүүхийн шинжилсэн хууль сурталчилж байгаа би баярлж байна. Би бол энэ шүүх програм байгуулалт яг амтнаа өнөө зүгээр тооны эдэлд ажиллажсэн ажилчин олон ажилтны одоо баримт бичгийг бүрдүүлж гэрчүүлж олнуудыг өвж байгаа нь гм байгаа маа. Тэгэхээр шүүхийн үйл ажиллагаанд би байнгын хөнгөшүүхээ өгдөөчс их ажиллаж байна. Энэ нээлттэй алганы өдрлөг дээрээс одоо шүүхийн багц хууль гэж батлагдсан гарсан 6 хууль. Энэ хуулийн талаар одоо Өвс аймгийн шүүхээс одоо 2 удаа нээлттэй алганы өдрлөг зохион байгуулж байгаа. Энэ ингэснээр одоо шүүхийн багц хуулийг одоо иргэдэд одоо сурчлах бай нээлттэй алганы өдрлөг өгч байгаа. Амин улаа шүүхийн багц хуулийг хөдөө орон нутгийн сумдас одоо нээлттэй сурчлагаа явуулсан байдаг. Амин шүүхэн багцудаа хуулийн цаг нэвтрүүлэг одоо өдөр болгоо явуулж байгаа. Энийг бас ард иргэд талархах шиг та байдаг. Энэ шүүхэн багц хуулийг одоо Өвс аймагт одоо шүүхийн үйл ажиллагаа явуулж одоо шүүхийн сурталч байгаа да. Шүүхийн ахмад ажилтнад одоо хамт олонд баярлж байна гэсэн. Шүүхийн тухай багцлуудыг Өвс аймгийнхаа иргэдэд сурчлах аяны хүрээнд хууль сурчлагын ажил тодорхой хэмжээнд хөдөө сумд иргэдэд болон аймгийн төвийн иргэд төрийн байгууллагын ажилтнуудад хүрч шүүхийн шинжилэл шинээр мөрдөгдөж эхэлсэн багцлуудын талаарх мэдээллийг нэмэгдүүлж сурчилсан байна. За ялангуяа хөдөө сумдад нүүдлэн ажиллахсад хөдөөгийн малч талархалтай байсан байна. За хэвлэл мэдээллийн байгууллагад хэвлэл мэдээлэл өгөх ажилтныг тусгаалсан төмөсөн нь иргэдтэй болж шүүхийн шинжилэл хийгдэж буй арга хэмжээ шүүн таслах ажлын талаарх мэдээлэл 7 өнөг тутмын орон нутгийн телевизээр нэвтрэн иргэдэд шүүхийн талаар үнэн зөв мэдээллээр хангагдаж байгаа юм. Иргэдэд ирсэн санал асуулгын дүн цаашид шүүхээс зохион байгуулах арга хэмжээгээ тодорхойлох болон бусад асуудал дүгнэлтийн ажиллахад анхаарах чухал түлхэц болсон байна. Улаанбаатар хотны амьдардаг Өвс нутгийн хүү Бацинтэнд бөөрний дутагдлаар 3 жил шаналж байгаа бөгөөд Солонгос улсад бөөр шилжүүлэн суулгах хагалгаанд орох зайлшгүй шаарлалтаа болсон бөгөөд нийтдээ 40 сая төгрөг шаарлалтаа байгаа юм а. За иймээс нутгийн ахан дүүсээсээ хандуу тусламж хүсэж байгаа юм. Энэ талаарх мэдээллийг одоо хүргэе. Бацинтэн 2011 онд бөөрний дутагдал гэсэн онш тавиулж бөөр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй гэсэн оншоор ээжийнхээ бөөрийг өөртөө сулгуулсан бөгөөд харамсалтай 4 сарын дараа үг шилжүүлэн суулгасан бөөр цаашаад ажиллахгүй болсон байна. За иймээс дахин бөөр шилжүүлэн суулгах шаардлагатай болсон байна. Солонгос улс руу өөрийн онш эрүүл мэндийн мэдээлэл явуулахад 40 сая төгрөг шаарлалтаа гэсэн хариу ирсэн байна. За арга мухарцсан Бацинт өөрийн нутаг болох Өвсийн ахан дүүсээсээ тусламж хүсэж байгаа юм а. За тусламж хүсгийн сацуу Бацинтийн ээж нь Өвс аймагт хүрэлцээ ирсэн байна. За хэрвээ Бацинтийн ээжийг таньдаг Бацинтийн хамаатан сад найз нөхдөд Бацинтийн төрсөн ээжтэй холбогдох бүрэн боломжтой юм а.
Нутгийн ард өмнө та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр та бүхэндээ яагаад би зинхэрлэгцээр уулзч байна гэвэл нутгийн маань ах өвчтөндөө шаналж байгаа нэгэн хүнийг би та бүхэнтэй уулзуулах гэж байна. Хүнд сэтгэлийн дэм бидэг ямар ч үед хэрэгтэй байдгаа. Тийм болохоор өнөөдөр 3 жил гаруйгийн хугацаанд бөөрийн өвчнөөр шаналж байгаа нутгийн нэг ахыгаа та бүхэнтэй уулзуулах гэсэн юм аа. Ингээд юуны өмнө та бас усын ард өмнө өөргөө танилцуулаач. За сайн байцгаа уу нутгийн ард өмнө ээ. Эв Батцент гэж хүм байна аа. Яг 2010 онд өөрний дотгол гэж онцлогдоод Улаанбаатарт 3 жил эмчилгээнд явж байгаа. Тэгээд 2010 оны 9 сард өөрчлөлт зүйл хаглаа хийлгсэн. Тэгээд 4 сар л болсон баг. Тэгээд өөр манай эсдэхгүй болчиход тэгээд дахин диализ эмчилгээнд яваад одоо дахиад хаалгаанд орох шаардлагатай болчиход байна. Тэгээд одоо гадагшаа явж хэлэх шаардлагатай болсон. Манай Монгол урд хэлэх шаардлага нь Монголд хэлэхсэн. Тэгээд тэрний мэнд араал бас таарамж муутай болсон юм шиг байна. Тэгээд одоо гадагшаа явах шаардлагатай болоод нутгийн ахын төгс таавахд хамтж байна. За бүр одоо ер нь эргэцэн шилжүүлэн суулгахад донор гэж чухал юм байдаг шүү дээ. Донорыг одоо яг тухайн үед хинээс яаж авч тавилсан бэ? Тухайн үед донорыг ээжээсээ авсан. Тэгэхээр эмчилгээний зардал төр нь хэд орчим одоо төгрөг байж байж одоо гадаад руу яваад энэ эмчилгээнд одоо амжилттай ороод ирэх боломжтой байна. Эмчилгээний зардал солонгос руу явуулсан л да бичгээр юм аа. Тэгэхээр хариу нь ирсэн 40 сая орчим төгрөг болох юм байлээ. Тэгээд л яар тун таах нэг туслаач хэлгэж л хандж байгаа. Ус аамагт насаараа амдэрч удаан гомын ард түмэнд үйлчлэгээний ажиллаар үйлчлж явж өвс. Тухаж амж байдггүй юм байна. Тэмийн хүүхэд ах гэт 11 оны 10 сард өвчлөөр нь дутгтлаа. 2011 он дөрний дутгтлаа өвчлж Улаанбаатар хотод эмчилсэн болсон ч эмчилгээнд өөрөөрөө сольсон амжилттай болсон тул одоо дахин энэ дөрний эмчилгээнд явах шаардлагатай солонгосын сур шинжилгээг нь явуулаад тэндээ сар үргэлж 40 сая төгрөг бэлэн болгож авчирсан. Тэр дөрний бол нутгийн 100 олон нарт юм даа. Хамгийн төсөлж байгаа юм бож байна. Миний хүүхэд цааш амьдэрч элэг бүртээ явуулахыг би та нөхдөөс хүсэж байна. Хүүхэд ахуй наснаасаа энэ суртахийн газар шоронд ирүүлсэж төрсөн тэрээр хүнд өвчин шаналж ганц өдрч гэсэн гэрэлт нарыг харах гэсэн хүслээр нутгийн зөн олонтой хандж байгаа нь юм аа. Түүн туслах сэтгэлийн гал миний нутгийн ард түмэнд би гэдэгт итгэлтэй байна. Хандвинтанс 58-66-94-97 Холбайрх утас 99-45-97-99-45-55-59 Таны сэтгэлээс гарсан тусдийн нутгийн нэгч гэсэн иргэнд амьдрал бэлгэлж, гэрэл гээгээ нэмж, гэр бүлдэн аз жаргал авчрах болтугай. Үйлдвэр хөдөөжихүйн яамнаас Монгол улсын малчин үнэмлэх ингэрийн тэмдэг олгох ажлыг улс орон даяар зохион байгуулж дууссан байна. За манай улсын хэмжээнд нийтдээ 300 гаруй мянган малчид байдаг бөгөөд 91% нь энэхүү үнэмлэхийг аваад байгаа юм а. Үйлдвэр хөдөөжихүйн яамнаас Монгол улсын малчин үнэмлэх ингэрийн тэмдэг олгох ажлыг улс орон даяар зохион байгуулж дууссан байна. За манай улсын хэмжээнд нийт 300 гаруй мянган малчид байдаг бөгөөд 91% нь энэхүү үнэмлэхийг аваад байгаа юм а. Мал ажихуйн үйлдвэрлэлд эрхлэгчдийн үйл ажиллагааг дэмжих малчдын хөдөлмөрийг аль биесээр баталгаажуулах, бэлтгэн нийлүүлж байгаа бүтээгдэхүүн, түүхий эдийн гарал үүсэл чанарыг баталгаажуулах, хүнс хөдөөжихүйн биржээр дамжуулан борлуулах нэгдсэн сүлжээнд хамруулахад тухайн бүтээгдэхүүний гарал үүсэл эзнийг нь тодорхой болгох зорилгоор явуулж буй үйл ажиллагааны хүрээнд ийхүү үнэмлэх олгож байгаа юм а. Малчид өөрийн гэсэн үнэмлэхтэй болсноор тусгай статустаа болж төрийн дэмжлэх хүртэх боломж нэгдэх бөгөөд захийн малчин хүн хангалтгийг ашиглан байгаль цаг ураа шинчхий сацуу малаа өөрсдөө эмчилж зүү цагаа идэгийг боловсруулж байдаг учраас яг харахгүй мэрэгжил мөн гэдгийг алууных нь хэлж байлаа. За түүнчлэн манай улсын хувьд малчин гэж хэнийг хэлэх вэ гэдэг тодорхойлолт өнөө хүртэл аль ч хууль эрх зүйн актад тусгаагүй учраас мэрэгжилтнүүд хуулийн төсөл боловсруулж эхэлсэн байна. Мөн малчин өрхүүдийг үндэсний жижиг дунд үйлдвэрлэгчийн гэрчилгээ тамга тэмдэгтэй болгох ажлын бэлтгэл хангагдаад байгаа талаар
үйлдөр хөдөөж уухан ямнаас мэдээллээ. Хаан банк нь иргэдэд чирэгдлгүй цаг хэмнэлсэн хөнгөш шуурхай үйлчилгээг үзүүлэх зорилгоор үргэлжчнийг санаачлан шин шин үйлчилгээнүүдийг үргэлж нэвтрүүлж байдаг. Манай аймгийн хэмжээнд 10527 иргэн ухаалаг мэдээг тогтмол ашигладаг бөгөөд манай аймгийн хаан банкны салбарын хамт олон энэ сард хамгийн их картаар үйлчилсэн байгууллагыг шалгаруулж шагнаж урамшууллаа. Мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Хаан банк нь иргэдэд чирэгдлгүй цаг хэмнэлсэн хөнгөн шуурхай үйлчилгээг үзүүлэх зорилгоор үргэлж шинийг санаачлан шин шин үйлчилгээнүүдийг гаргадаг үлээ. За манай аймгийн хэмжээнд 10527 иргэн ухаалаг мэдээг тогтмол ашигладаг бөгөөд манай аймгийн хаан банкны салбарын хамт олон энэ сард хамгийн их картаар үйлчлэгч байгууллагыг шалгаруулж шагнаж урамшууллаа. Хаан банк нь иргэдэд чирэгдлгүй цаг хэмнэлсэн хөнгөн шуурхай үйлчилгээг үзүүлэх зорилгоор үргэлжчнийг санаачлан шин шин үйлчилгээнүүдийг үргэлж нэвтрүүлж байдаг. Манай аймгийн хэмжээнд 10527 иргэн ухаалаг мэдээг тогтмол ашигладаг бөгөөд манай аймгийн хаан банкны салбарын хамт олон энэ сард хамгийн их картаар үйлчилсэн байгууллагыг шалгаруулж шагнаж урамшууллаа. Өнөөдөр ухаалаг банк гээд гар утсаа банк руу ирэх шаардлагагүй маш гоё ийм үйлчилгээг нэвтрүүлсэн байгаа. Тэгээд хүн бүхэн карттай болцсон. Одоо хизээний нэг мөнгө, бэлэн мөнгөөр үйлчлэх үзүүлэх ийм үйлчлэг бол байхгүй болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр манайх нийтдээ аймгийн төвдөрний 36 дэлгүүр үйлчлэхний байгууллагад POS машин байж байгаа. Тэгэхээр хүмүүс манай аймгийн төвийн нийтдээ нэг 24,000 орчим хэрэглэгч карттай байдаг байхгүй. Тэгэхээр бүх одоо үйлчлэхний газруудаас, хоолны газруудаас ч юм уу те бүгд энэ захин банкараа үйлчлэх авах боломжтой байгаа. Энэ удаад бол энэ сард хамгийн их гүйлгээ хийсэн байгууллага Куб гэдэг чинь картаар үйлчлэх үзүүлэлт байгуулаа хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ байгууллагыг шалралсан. Тэгээ манай хэшиг дэлгүүр бол нэлээд санаачлалтад ажилладаг олон жиллийн хамтын ажиллагаатай бид нар одоо бол POS-ийн үйлчлэгийг аягүй сайн үзүүлдэг энэ байгууллагаар хэшиг дэлгүүр маань шалгарсан. Тэгээ энэ шагналыг гардуулж өгөхөр манай хүний нөөцийн газрын захирал Цолмон захирал маань гардуулж өгнө. Ухаалаг мэдээ үйлчилгээг гарч ирж байх үед иргэд талархалтайгаар хүлээж авч байсан бөгөөд ухаалаг банк хэмээх шин үйлчилгээнч мөн иргэдийн талд нийцжээ. Аймгийн хэмжээнд 29,359 иргэн карттай бөгөөд мобайл үйлчилгээг 9,688 иргэн тогтмол ашигладаг байна. Харин интернет банкыг 686 иргэн ухаалаг мэдээг 10,527 иргэн тогтмол хүлээ авдаг байна. За, Улс аймгийн хэмжээнд ер нь картер бол давнгаа харьцангуй одоо өндөр болсон. Өдрөөс өдөрт бол картер үйлчлэгч иргэдэд тоол өсөж байгаа. Одоо хүмүүс ер нь бэлмийн өгтөө ухаасаа илүү карттай явал хаа юусан гэсэн байгууллагаас картер бол хүлээ хийчдэг болсон. Ер нь л картын үйлчлэгч бол өдрөөс өдөрт бол нэм асар их нэмэгдэж байгаа. А манай байгууллагын хувьд бол энэ картын үйлчлэгээ өсөөмг танх Кубер үйлчилж гисэн цагаас хаан банктай хамтарч ажиллаад тэгээ одоо банкны картынхаа үйлчлэгийг бол POS машин бол банкны цэнэгтэй иргэдтэй одоо ингэж үйлчлэх талаар зөвлөгөөг бол тэгээ банкны үйлчлэгээ бол үзүүлж байгаа. Банкны тогтмол одоо үйлчлэгийг бол тогтмол явуулж байгаа. Цахим банкар хэрэглэж сурахт нь аягүй хөрөнгө нэмрээ оруулаарай. Дараагийн мэдээг танилцуулъя. Сахил сумын үүрэг нуур багийн могоо жилтнүүдийн их сарын онгон шүтэнэ тахих ёслолын арга хэмжээ зохион байгуулагдлаа. Наадмаас хийсэн зурагшлагыг одоо хүргэе. Сахил сумын үүрэг нуур багийн могоо жилтнүүдийн их сарын онгон шүтэнэ тахих ёслолын арга хэмжээ зохион байгуулагдлаа. За энэ хүү арга хэмжээний хүрээнд бисрэг наадам зохион байгуулагдаж, их нас азраг даах шүдлэн гэсэн 4 насны мор уралдаж хүчит 48 бөх хурд хүч авахлж самбага сорон өрсөдлөө. За энэ байралдаанд Ус аймгийн Тис сумын харьяат аймгийн зам баттуулга төрүүлж, Ус аймгийн Баруун Турун сумын харьяат аймгийн харцаг гантуулга үзүүлж, Ус аймгийн Дав сумын харьяат аймгийн харцаг Эрхэн Баяр нар ихний гуравт үлдсэн юм а. За 48 бүх барилцсан учраас шүүхт 3 бүх үлдсэн байна. Өрөг нүрт хамгийн өндөр настай могоо жилтэн бол хар өрн 73 настай, оюун гэрэл 61 настай бөгөөд энхүү хоёр өндөр настанд хүндэтгэл үзүүллээ. За энэ хүү арга хэмжээндэр Монгол улсын гавьт жүжигчин дуучин Загир Жавачин ая дугаа өргөлөө. За түнчлэн Сагил сумын үүрэг багийн харьяат Монгол улсын хүнс хөдөөж явах яамны жижиг дунд үйлдвэрлэлийн газрын дарга аймгийн начин Баатар Жавын бат амгалан хүрэлцээрж өсвөрийн бүхий барилдаан төрүүлж үзүүлсэн хүүхдүүдэд баяр хүргэж хүндэтгэл үзүүлсэн юм а. Одоо үзэж та бүхэн хэсэг хугацааны дараагаар мэдээллийн хөтөлбөр үргэлжлэхийг хүлээвч үзнэ үү.